За сайн байцгаана уу үзэгч дүүнер, үеийнгийн найзууд болон ах эгч нараа. Ингээд манай сувгийн дараагийн имчилэг эхлэхэд бэлэн боллоо. За тэгэхээр ерөнхийдөө бичлэг орохгүй нилээн удаж байгаадаа хүлцэлвчээ. Тэгээд одоо Fire Force-ийн үлдсэн 5 ангийг яриад за Fire Force-ийн season 1 маань дуусч байна. За тэгээд үргэлжлүүлээд маш сонирхолтой анимуудыг ярих төлөвлөгөөтэй байгаа. Та бүхэн бидний сувгийг дэмжиж лайк and subscribe хийгээрэй. Олон юм яриад яг бичлэгт орцгоё. Хоёрдугаар анги маань манай салсан хэд энд тэнд бутарсан байх ба Химава тэслэгч маань ганцаараа явж байдаг. Ингэж байгаад өнөөх харваач хүүхэнтэй үзэлцгээр болдог. Харин Шинра бас ганцаараа байх ба лигт эрдэмтэнг барьцаалсан цагаан хувцастантай таарад саяхан сурсан хурдсгал гэдэг техникээр хормын дотор очиод зад өшөглөөд ялчгана. Харин эсрэг талд Химава тэслэгч маань тулалдаж байх ба нэлээд хэцүүхэн байдалд байдаг. Хэцүү байдалд байсан ч өөрийн тусгай буугаар галлаж өөрийн давуу талыг үүсгдэг. Хоёр талаас тасралтгүй галлаж манай Химава тэслэгч тамир нь нилээн багасна. Гэхдээ хоёр талаас зэрэг галлах үед айлын хүний сумны эргэлтийн хүчийг өөрийн сумдаа нийлүүлэн хүчтэй болгон эргүүлж довтлоод ялчдаг. Тэгтэл нуугдж байсан хоёр хүн гарч ирээд тамир нь тасарсан манай тэслэгчийг алах гэтэл манай Артур Диважангаас бууж ирсэн Хүлэг Баатар байна гэдэл гараад ир. Тэгээд нөгөө хоёрыг чинь нэгэнтээ тулалдах ба манай хүнч бэлтгэл хийсний ачаанд хүчтэй болсон байдаг. Ингээд түүнийг мэдэрч байгаад ганцхан л хэрчээд устгахчихдаг. За тэгээд цааш хамт явнаа. Ер нь л манай хэд цуглараад л байдаг. Гэхдээ манай Ахмад Вулкан 2 3 дугаар ангийн Ахмад болон өнөөх Лиза гээд улаан үстэй хүүхэнтэй таарна. Дараагийн анги маань манай хоёр Лизаг буцааж өөрсдийн тал болгох гэж их хичээнэ. Тэгж манай Оби Ахмад түүний галыг унтраа. Энэ үед нь Вулкан түүнийг барьж авнаа. Гэвч Живони Лизаг барьцаалан Вулканаар Оби Ахмадыг буудуулах гэдэг. Оби Ахмад ч намайг бууд гэд манай хоёр ч ёстой яхаа мэдхээ болоод эцэст нь Оби Ахмадыг Вулкан буудаж Лисаг сулалдаг. Гэхдээ манай Вулканы өөрийн хийсэн сум нэвтрдэггүй хувцсыг Оби Ахмад өмссөн байх ба манай Ахмад төмөр замыг хуудтаал босоод ирдэг. Бас л мангас шиг өвчтөн хүн шүү. Тэгэл манай Вулкан ч аяран утсан шувуу юм уу хайшаа өмсгөл өмсөөд л хүшхүүж гисэн манай хоёр янзын тэмцдэг. Тэгтэл манай Шинра Адоло холболт гих өөр ертөнцтэй холбогдно. Тэгээд тэнд буг болсон ээж болон дүүтэйг мөн бас бус Адоло холболттой хүмүүсийг хардаг. Энэ дотор нь 4-р ангийн Ахмад хүртэл явж байдаг. Тэгээд дүүгээ хаана байгааг мэдэрч түүнтэй уулзгаар явдаг. За тэгээд шотой уулзаж тэр хоёр хэсэг яриа өрнүүлнэ. Шинра ээжийнхээ талаар ярихад надад ээж байхгүйгээд тэр хоёр тулалдаж эхэлдэг. За тэгээд ерөнхийдөө бол энэ тулааныг үдсэн дээр баг гэрлийн хурдаар тулалдаж шүү энэ хоёр бүр. Коремо Микирко. Шот ихтэл өөрийн тусгай техникийг ашиглан цаг хугацааг зогсоож байгаа юм шиг манай хүнийг ер нь бол сүулдэ хөдлөхөө болдог. Нөгөө талд манай хэд бараг л цуглардаг. Харин лигт Шинра 2 их хэцүү байдалд ордог. Лигт эрдэмтэн бүр шогийн хүчинд итгэж өгдөггүй. ертөнцийг дэлгэр хэмжээний халуун гаргаад түүгээрээ цаг хугацааг зогсоогоод байгаа юм шиг байна. 22 дугаар анги маань харин Шоо Шинра 2 Адоло холболт буюу тамд байх ба Шинра анх удаа сургаалч гэх хүнийг хардаг. Ингээд Адоло холболтоос эргэж ирээд тулаанаа үргэлжлүүлнэ. Шоо цаг хугацааг зогсоогоод байгаа учраас өөдөөс нь манай Шинра юу ч хийж чаддаггүй. Гэхдээ л зүрүүд юм хойно өөдөөс нь үргэлзөөл байдаг. За тэгээд нилээн үзэлцэнэ. Манай Шинрач нилээн бал болно. Тэгээд дүүгээ гих хайрын сэтгэлээ хүч болгон ашиглана. Ингээд хамаг хур дараа дайрдаг. Яг тэр үед нь Шоо хүчээ ашиглагч Шинра хаашаа ч юм алга болчихдог. Тэгтэл лигт эрдэмтний тайлбарлаж байгаагаар Шинра гэрлээс хурдан хурдлах үед бие нь атомын түвшинд задраад
Яг энэ хүчээ ашигласных нь ард нь гэрлийн хурдтай болохоос өмнөх үе рүү буцааж биеийг нь нийлүүлж байгаа юм шиг байлээ. Тэгээд шоо гайхаж байгаад хүчээ зогсоотол цаад талынх нь багныг нь Шинра мөргөө зогсож байдаг. Ерөнхийдөө бол Шинра гэрлээс хурдан л хөдөлж гэж байгаа юм. За тэгээл цаг хугацааг зогсоох хүчийг нь Шинра өөрийн хурдаараа гүйцээд энэ зэрэгцэн тулалдаж эхэлнэ. Гэхдээ л манай Шинра хит халахад маш орхон байдаг. Хит халах юм бол биеийн ихнээсээ баг багаар шатаж эхэлдэг шүү дээ. Тэгээд Шинра хит халахаас өмнө эцсийн дайралтаа хийхээр бэлдэж 22 дугаар анги маань өндөрлөдөг. 23 дугаар анги маань манай Шинра сүүлийн дайралтаа хийх ба энэ үед шоо ахыхаа дурсамжийг тэр чигт нь мөн өөрийнхөө баг байхдаа алдсан дурсамжаа долоо холболт дотор хардаг. Ингээд нэг юм бүхнийг ойлгож ахыгаа санаад эргэн одоо байгаа цаг хугацаанд эргэж аль хэдийнэ Шинраг шоод үржигсэн байдаг. Энэ үед Хаумэ гэд бас нэг долоо холболттой цагаан хувцастан гарч ирээд Шинраг өгөхөөс өмнө сургаалч руу авч явах гэдэг. Гэхдээ шоо ахыгаа хамгаалan мөн өмнө нь юу болсон талаар мэдхээр түүнээс асуудаг. Гэвч шог ховсын хүчээр ч юм уу өөр тийш нь явуулчихна. Тэгээд манай Шинраг авч явах гэж байхад нь манайхан гарч ирээд түүнийг хамгаалж авч үлддэг. Шинрач бараг үхлийн ирмэг дээр байх ба 6 дугаар ангийн ахлагч хамгийн сайн гал өдөртөгч эмч гих ба түүгээр эмчлүүлэхээр болдог. Түүний хүч нь могоо шиг зүйл гаргаж ирээд биед нь оруулаад биеийг нь тэр чигээр шатаагаад дотроос нь эмчилдэг юмсанж. За тэгээд манай хэд Шинраг эмчлэхийг хүлээн бүгд л сэтгэл түгшин хүлээдэг. Ингээд 3 өдрийн дараа сэрэх ба 39 имсэрдэг. Энэ үед нь Барнс буюу 1-р ангийн ахлагч уулзгаар ирнэ. Ингээд 12 жилийн өмнө юу болсон талаар Барнс Ахмад ярьж өгөхөр болдог. Ахмад бүгдээр ингэ мэдэж байдаг ба манай Шинра уурлал Барнс Ахмад хоёр юу үзэлцэхээр болоод энэ анги маань өндөрлөнө. Төгсгөлийн 24-р анги маань манай Шинра эмнэлгээс гарan Вулкантай цуг анги руугаа буцаж байх ба манай хидэж байдгаараа халуун дотн түүнийг ухтаж авна. Ингээд эмнэлгээс гарах үе рүү буцаж манай Шинра Барнс Ахмадтай тулалдаж байх үе рүү очино. Манай Шинра шинэ хүчээ сайн туршиж Барнс Ахмадж өөрийн хүчээ ил гаргах ба Шинрад сул дорой үед нь үннийг хэлсэн бол чи амиа алдах байсан. Одоо хүчтэй болсон гэдгээ надад батлаад үннийг мэд гэдэг. Барнс Ахмад биеэ маш өндөр хэмт халааж тэр хэрээрээ дийлдэшгүй биеийн хүчтэй болдог. Тэгээд манай Шинрач саяхан сурсан гэрлийн хурдаа үзүүлэхээр болдог. Ингээд ёстой бүх чадлаараа үзэж байж үннийг мэдхээр болдог. 12 жилийн өмнө ээж дүүн алга болсон үе рүү цаг хугацаа буцах ба аль 12 жилийн өмнөөс л цагаан хувцснууд хөдөлж эхэлсэн байдаг. Шинра болон дүүг нь долоо холболттой гэдгийг нь сургаалч гэлж ээж болон дүүд нь шавж оруулж галын хүчийг нь сэргээсэн байдаг ба энэ үед Шинрагийн галын хүчиж давхар сэргсэн байдаг. Мөн ээж нь ивэртэй буг буюу чөтгөр болж шоо ээж хоёрыг нь долоо дэлбэрэлт рүү сургаалч болон цагаан хувцснууд авч явсан байдаг. Барнс Ахмад түүнийг дорой гэдгийг нь мэдэж байсан тул амиа алдах аюултай гэж үзэн манай Шинрагаас харсан бүхнээ нуучихсан байдаг. Барнс Ахмад ч бас долоо холболтын тамыг харсан болохоор нэг нүдээ төлөөсөнд нь өгсөн байдаг. Өмнөх анги дээр Шинра долоо холболтод харсан чөтгөр түүний ээж нь байсан байдаг. Ингээд одоо цаг руу буцах ба манай Шинра ангидаа ирсэн байдаг. Тэгээд Оби Ахмадад өмнөх ангид долоо дэлбэрэлтэнд харсан 4-р ангийн Ахмадтай уулзвал юм мэдэж магадгүй гэдгээ түүнд хэлдэг. Ингээд түүнтэй уулзахаар болж ээжигийн буцаан хүн болгох аргыг хай гэснээр Fire Force-ийн маань эхнээс хийсэн өндөрлөнө. За тэгээд энэхүү ангийн төгсгөлийн бяцхан хэсгийг хамтдаа үзцгээе. Борой.なあ別に騎士ならぬものにやはり剣は扱えんな。ふざけんなよ玉ねぎ野郎。絶対こいつより早く切る。ほどほどにな。おお騎士よ。ラートム砂利は砂利らしくしておればよいのだ。カリム中隊長。おお玉木楽しそうに楽しそうで安心した。私その謹慎は解けるんでしょうか。大
退院祝いだ。ありがとうございます。俺は酒が飲めるから来ただけだ。でもシンラはまだ飲めませんよ。ガキに飲ませる酒なんざねえよ。飲めるやつだけで楽しくやりゃいい。ジョーちゃんはどうなんだ。姫様はお酒をたしなまれますか。もしよろしければ今夜一緒に。ほんの少しなら。未成年ゴリラ。誰がゴリラ大好物だ。言ってね本日は我が第8特殊消防隊新羅隊員の隊員を祝しましてかくも盛大な会を開くことができ楽しく思う次第であります。先日のネザーへの潜入調査にいただきます。あともЗа ингээд Fire Force anime-ийн season 1 маань энэ хүрээд өндөрлөж байна. За ерөнхийд нь базаад дүгнэлт маягаар хэлэхэд Шинра маань ээж дүү хоёроо өгсөн байсан, төмөрт алдсан, бугаас болж алдсан гэж бодож байсан бол дүү амьд байж таарлаа. За цагаан хувцаснууд бугийг хиймлэр бүтээдэг. Хиймлэр бүтээх явцдаа адуул холболттой хүмүүсийг олж нээн илрүүлэх зорилготой хүмүүсийг хиймэл бүх болгодог байсныг хэдүүлээ мэдлээ. За тэгэхээр season 2 болон одоо гарч байгаа season 3 дээр маш сонирхолтой илүү олон нууцуудыг тайлсан үйл явдлууд гардаг. За одоо энэ надад холболттой хүмүүс нь яг ямар зорилготой яадаг хүмүүс вэ гэдгийг ер нь маш сайн ингээд тайлбарлаж гаргадаг. Ер нь season 3 дээр баг энэ анime маань өндөрлөнө. За тэгээд цааш нь үргэлжлүүлж үзэх эсвэл та бүхэн өөрсдөө хайгаад үзэж болно. За манай сувг season 3-ыг гараад дууссаны ард үргэлжлүүлэн season 3-аар нь шууд бичлэг хий гэж бас бодож байна. За тэгээд өнөөдрийг хүртэл Fire Force anime таймын цуг байж бичлэгийг минь дэмжиж үзэж ирсэн үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Дөнгөж одоо шинээр манай бичлэгийг үзэж байгаа бол өмнөх бичлэгүүдийг үзээд манай сувгийг дагаад за мөн бичлэгүүд дээр минь лайк дараж биднийг дэмжээрэй гэж хүсэж байна. За тэгээд дараагийн шинэхэн бичлэгээрээ уулзтлаа. Түр баяртай.